Зээ, та бүгд маань сар шинэдээ сайхан шинэлсэн үү? Сайхан шинэлж байна уу? За, би өнгөрөх хугацаанд Аргентины Патагонд байрлах Долоон нуурын замаар аялсан байгаа. Патагонийн баруун хэсэгт Ньюволво мужид орших энэхүү долоон нуур нь 107 км замаар холбогдсон Андын нуруунаас урсах гол гариг бүхэн энэхүү нурц дахь ажээ. За, Ушуая болон Эл Чальтен зэрэг Аргентины өмнөдөд байрлах хотуудтай харьцуулбал энэ бүс нутаг нь цаг агаарын хувьд маш сайхан таатай байна. За, энэхүү Аргентины Ушуая, Эл Чальтен, Патагонийн улсаар хийсэн аялал маань энэ хүрээд өндөрлөж байна. Тун удахгүй Чили улсаар аялах болно. Хэрэв та Өмнөд Америк тивээр надтай хамт аялахыг хүсвэл Life on a Bicycle YouTube хуудсан дээр subscribe дарж дэмжээрэй. Баярлалаа.